Mom, mom. Намайг аваад Аваа иртээ. чи энэрлээ. Ой, лам тамнаасын дээш харж болохгүй. Дээш харж болохгүй. Өө та үхлээ штэ. Job стресс болоод энэ ажлын бүр стресст ороод. Оо та бүр өгсөн, like өгсөн. Hi y'all. Сонин найзуудаа, welcome back. Тэгээд өнөөдөр бол Roblox тоглоно. Тэгээд жоохон удаж байна. Long time no see. Ah, long time no see. Ой, long time no see. Уулзалгүй уджээ. Бичлэгээ хийгээгүй удсан байна. Тэр өнөөдөр ямар тоглоом тоглоно гэлээ нэрлээ? Animal Hospital. Animal Hospital. Тэр нь яадаг тоглоом юм? So you have to. Монголоор ярьж. Би яаж би Try хийгээрэй. Try хийгээрэй. Амьтны эмнэлэг. Аа за. За, амьтны эмнэлэг гэдэг тоглоом тоглох юм байна те. Амьтнуудыг ингээд туслах байхгүй ингээ healthy болгоно. Тэгээд заримдаа Аа, өвчтөй амьтдыг эрүүл болгох юм уу? Тийм, эрүүл болгох. За. Horror game жоохон. Аймшиг нүү? Тийм. Тийм үү? Тэгээд зарим амьтнууд аймар ингээд сонин харагдаад тэд нарыг anomalies гэдэг. Зомби шиг юм уу? Тийм. Тэд нарыг тусалж болохгүй. Тэр болно л доо. Тэгэхдээ тэгэх юм бол ингээд өөр амьтнуудыг идчихнэ. За. За за за. гэж юу вэ? Why you purple? Okay. За одоо яах вэ? Намайг дагаарай. За. Намайг. Хурдлаарай. Орцсон уу би? Аха. Энэ л орсон юм уу? Аха. Өөр хүүхдүүд хамт орох юм уу? Үгүй. Гурвуулхан юм уу? Мм. Та нар нээрээ Roblox дээр хоорондоо чаталж тоглодог уу? Би юу? Үгүй, хүмүүсээс асуучих чи. Оо та ягаан биш. Би ямар байна? Huh? Who is this guy? Аа. Хэдүүлээ өөр амьтад болчихож байгаа юм шүү дээ. Өөр хүн ирсэн байна. Бид нар тэгэхдээ амьтан бол аа энэ өөр хүн ороод ирсэн биз дээ тий. Мгм. Ахиж өөр нэг. Энэ хэн? Ахад John he. За come. Хурдлаарай, хурдлаарай, хурдлаарай. Press press press. За одоо гурвуулхан. Орсон тий. За энэ хэн бэ? Аа нинжин биш дээ. Энэ purple нь энэрэл юм уу? Энэрлээ холд чи би ээж заагаад өгье зэ. Одоо хүн нэг хүн нэг хүн а энэ хүн ирж байна. За. Энэ хөр ярьж чадахгүй. Энэ хүн байгаа. Мм. Одоо цаг авсан юм. Одоо энэ ингээ stamp forms дээр дардаа. За. Одоо энэ camera take хийдэ. Нөгөө нэг anomalies ингээд мөн үү биш үү гэдгийг харах юм тий. Тийм, cameras ингээд дургүй. Тэгээ одоо энэ inspect хийгээд зүгээр харагдаж гин үү? Энэ яг харагдаж гин үү энэ хүн шиг? Зургийг хаанаас очиж хараад байгаа? Энэ энд байна. Энэ дээр үү? Үгүй. Камер руу хар. Аа энэ доор нь зураг нь гараад ирж байгаа юм тий. Тийм, inspect гээд тэгээ харах юм. А зүгээр л харагдаж байна тий. Тийм. Тэгээ яг хүн шигээ яг харах ёстой. Аа. Тэгвэл одоо шууд Одоо энэ register хийчих үү? Аха, register хийгээд бүртгэжээ. Тийм. Тэгээ print badge. Print badge. М? Ингээ бүртгэлийн үүсгээд эмчилж эхлэх гэж байгаа юм байна шүү. Одоо энэ tag-ийг өгөөд тэгээ энэ хүндээ өгч. Тэр хүндээ өгч. За. Одоо room 1 руу явах ёстой. Намайг дагаарай. Ээж. Чамайг уу? Энэ хүүхдийг үү? Үгүй намайг. За. Энийг онгойлгоод хөрөн тэр. Энэ хүүхд энэ Одоо энэ room 1 руу явах ёстой. Аа за энэ амьтныг одоо хоёулаа эмчлэх юм уу? Энэрлээ холд. Энэрлээ хол. Одоо энэ take DNA sample-ыг аваад Аавч гинэ хөөрхөн амьтан. Одоо энэ компьютер руу яв. Хөөе. Analyze sample гэдэг. Өвчтөн ирчээд ах чи энэрлээ чи яагаад дээрээс нь гიშгээд байгаа юм бэ? Энэрлээ хараа. Oh, what the? Хөөе болиоч. Одоо энэ компьютер руу. За одоо хүрээ дээр. Одоо cake гинэ. Гэдсэн өвдсөн гэж. Хүрээ дээр. Үгүй энэрлээ бэж. Энэ ингээд Тийм TV тарьж үү? Ингээ herbs гэж байна. Одоо хүрээ дээр гараад энэ ингээ бүх medications байхгүй юу? Тэгээд одоо эндээс herbs-ыг олох юм байна энэ шүү дээ. Аваад тэгээд тэр хүнд нь өг. Саяны хүнд өгөх юм байна те. Хүн шиг амьтан биш те. Аа, амьтан. Then I got glitch. Амьтан хүн. Өгчлөө гэж. За, одоо recover хийхээр зүгээр явчихна хүрээ дээр. Одоо ингээ эмчилчихэж байгаа юм уу те? Тийм. Энэ амьтныг үү? Тэгчээд одоо буцаад тэр хамгийн эхнийхээ өрөөнд очих юм уу? Тийм, хүрээ дээр. Одоо хүн байгаа. Энэ одоо гэдэс нь өвдсөн гэсэн би онош тогтоочоод тах чинь яагаад толгоогоо боогоо яваа. Why is the coffee already ready? Ээж. Та хүрээ дээр ирсэн юм уу? Очиж гин. За, та одоо энийг ганцаараа тэг. Офис рүү үздэй. Аа. Энээсээ бэ чи. Та ганцаараа тэг за. Тэгээд л да. Тэгээд харъя сайн хийж үү гэд. No, get the coffee. За. Заримдаа ингээд Аа? Яг харагдчихэв тэр хүн. Яг харагдчих. За, тэгвэл яа. Тэгвэл одоо ингээд бүртгээд тий? Аа. Тий, ингээд аваад хүүхэддээ буцаагаад өгнө тий. Тий. Тэгээ бас доктор. За, чи хоёр дугаар өрөө лүү явах юм байна. Та тэгээд дагаарай. За, доктор яадаг гэнэ юм вэ? Доктор Harlow гэж байдаг. За, яваач яваач. Энэ нэг I don't like the way they look at me гэнэ. Хөөрхөн амьтан хэн хоёр дугаар өрөө шүү хүүхэд минь аа зүйтэй. Ингээд юу байдаг та хийж. Би тэгээ хийлээ. Доктор Harlow гэж бид нарын босс байхгүй юу? Босс. Тэгээд тэр хүн ингээд дандаа мөнгө өгдөг. Тэгээд сайн болж гин үү? Тэгээд shift-нуудыг ингээд явуулдаг. Тэгээ бид нар одоо shift 1 нэг дээр ирж штэ. Аа. Бид нар сайн байх ёстой юм те. Энэ job stress гэнэ. Энэ хөөрхий энэ хүүхдийн тархи юм уу? Энэ хэний тархи энэ 65 миний тархи юм уу? Аха. If it goes to 0, you die. Аа, минийх яагаад ингэж 65 байгаа? 65% байгаа. Because you work. Ха? Because you're like working. Тэгээ тийм болохоор энерги холдож. I'm gonna give Eye drops хэрэгтэй гэж дээ хөөрхий. Өө чи өгч юм уу? А? No. Тийм л шүү дээ. Чи ямар хурдан юм бэ? Чи оншийг мэдчихсэн юм уу? Одоо энэ shift report гэд тэгж штэ. Оо, hospital performance excellent гэнэ. Одоо мөнгө өгч. Оо, та best worker гэнэ. Баярлалаа. Намайг энэ хүн тэгж хэлж байгаа юм саяны хүүхэд. Аха, доктор үгүй доктор Harlow. Аа. За хөрөө тэр. You might be an anomaly. Хайчхан ойлоо одоо. Одоо офис руугаа явна үстэй. Тийм, офис руугаа явна. Одоо cameras ээж хүрээ дээр. За очиж гин ээж нь. And will serve that patient. Okay. Хүрээ дээр. За одоо ингээ cameras байгаа. Ингээ cameras руу бас харах ёстой. Тэгээд хүн зүгээр харагдах юм бол тэгээ болно. Тэгээ бас энэ picture дээр харах ёстой бас. Эсвэл picture дээр заримдаа өөр харагдаад тэгээ камера дээр зүгээр харагдана заримдаа. Аа, аль алийг нь бас check хийж үзэх хэрэгтэй. Хоёуланг нь check-лээд хийх. Яв энэрлээ тэр patient лээ. Энэрэл эмч чи одоо ямар сайн уу? Go to like room something. Нөө би энэ хүүхд дээр очижээ. За. За, камера руу харсан уу? Үгүй, энэ эхлээд толгойг нь харсан уу? Хараагүй. Аа, за камера за толгой нь гэхдээ янз янз болоод шүү. Look at the cameras. Оо, энэ шал өөр харагдаж байна хараа. Нүд мүд тэгвэл тэгээд тэгэхгүй гэд үгүй гэх юм бол энэ shutters-тэй ингээ close хийх ёстой. Close хийгээрэй. Энийг үү? Аа. Байж одоо What does he need? Энийг close. Аа. Ингээд юугаа хаачих юм шүү. Энэ нөгөө юутай жоохон төстэй юм биш. А shawarma. Shawarma шиг. Yeah, kind of. Оо, саяны хүүхд уурлаа нас. Тийм. Ой, буцаад онгойлгочих уу? Аа. За одоо дахиад нэг шинэ хүүхэд ирж байна. What's his name? Being small has an. За. За би чамд яаж туслах вэ? Та камер руу харсан уу? Би хараадах юм. Энэний за тэг чи камераар хар даа. А, зүгээр бай. Dangerous job гэнэ. За. За эгч чинь зургийг аваадах юм. Say cheese. А, зүгээр л харагдчих. Зүгээр л харагдчихэв. За би тусалж ил та. За та тусал. Чи тусалж ирсэн үү? Чиний өвчтөн байсан уу? Үгүй, зүгээр та тусал. Та одоо room 4 руу яв. За тэгтүү. Барах уу? Хэн юм бэ? Чиний нэр? Sorry. Come. No, don't go out. Come with me. Why can't I go out? Чиний өвчнийг үзээд хий заа юу? Ээж хараа ийм хүмүүс байдаг. Энэ камерад ийм сонин сонин. Эвгүй хүмүүс шүү. Энэ юу нэ? Cough syrup гэнэ. Аа, хөөрхий дөө чи. Get a cough syrup. Мм, за. And we'll go to mom and just see how she's doing. Энд шүү дээ cough syrup. Нэрээ би яг зөв явж байгаа сте. Мм? Тийм. За. Okay. За ханиалганы эм өгчлөө. Энэ хар жижигхэн хүүхдэд амьтанд. Надад чи удахгүй зүгээр болно заа юу. Санаа зоволтгүй. Okay. Бүр job stress болоод энэ ажлын бүр стресст ороод миний энэ тархи бүр 59% болчлоо шүү. Доктор Нинжин аа юм шүү те. Доктор Энэрэл хаана байгаа оффист байгаа юм уу? Аа, Энэрлийг хараач. Лаг юм гонжоо монжоо костюм пиджак өмссөн. Herbs and eye drops. Миний кофе хаана вэ? Oh. Энэ үү? No. And drink. Chocolate. No, that's for money. Аа, тийм үү. Аха, that's for Robux. Аа, одоо Юу вэ? Одоо shop онгойлсон. Тэгээд мөнгө өгдөн штэ. Тэрэнгээр юм авч болно shop дээр. Мөнгөтэй болсон юм хэдүүлээ? Аа. Okay, I can get the. Би тэгвэл тэр энэ шоколадыг авч болох юм уу? Oh, I was the best. Хөө, нинжин best гэнэ. Extra chicken. I can buy. Ээж одоо энэ хүнийг serve-лвэл юу болно гэж би танд харуулъя за. Энэрэл холдчихъя. Аа за энэ аймар эвгүй. Here, I will be the bait. I will be the bait. Үгүй no. Ээж ийм муухай хүмүүстэй Чи тэгээ ийм муухай хүмүүст үйлчилж болохгүй гээд дээ. Болно. Гэхдээ би юу болно харуулъя заа юу. За. Өөр өөр сонин сонин юмнууд бол тэгээд би зүгээр харуулъя. За. За, I will be in room 3. Энэрлээ чи office байж за. Би дагаа явах юм уу? Ахан та надтай яв. Oh, Nin, the headbangers. No, the stalkers near. No, only for you. Only for me? Яа, энэ хүн ямар амар шүдтэй юм бэ? <laughs> Харин тий. Чи тэгээ урдаас нараа яваад тий. <laughs> Зүгээр инээдтэй харагдаад. За одоо тэгэхээр юмыг хийгээ. За. Чи ахлах эмч юм байна те? What does ахлах mean? Like ахлах эмч. The head one? Head surgeon? Аха. Аа. Би болохоор зүгээр нөө assistant юм байна те, туслах эмч юм байна те. Тэгэхээр ингээрэй гэл те. Тэгдэг юм уу? Bandages, thermal. Oh, За энэ хүүхдэд the stalker is right there. Энэ хүнд болохоор ийм шархны лент болон халуун хэмжигч хэрэгтэй гэнэ. Mom, look. Энийг авчрах юм уу нэ? А, аваа дээр аваа. Аа тэрэ. Аа. Энд байна. Шархны лент. За өөр халуун хэмжигч хаана байна? Энд байна. За. Өрөө хэд билээ нинжээ? Өрөө ингээд numbers-нуудыг харж гин үү? Харж гин өрөө улаантай байх юм бол хүн байгаа гэсэн үг. And did you know this guy is an anomaly? How? Look at the ear. It's not an anomaly. Энэ юу гэнэ? Look at the ear in the picture compared to that. За. The ear is behind. No. Yes, it is. Look in the Наа чинь camera. зүгээр normal хүн биш. За, одоо жоохон хүлээж за юу. Би юу? Patient recovery 100 байх юм бол тэгээ юм болно. За, хаалганаас оо, Яна ээжээ. Яаж вэ? Энэ юм уу? Хурдлаарай. Цох цох. Хараа, ийм юм болдог. Ha ha. Тэгээ буцаагаад normal болдог. Саяных уу? Оо, муухай юм чинь шал дэмий эмчиллээ. I think I got it wrong name. Хөөрхий ямар ямар юм гунигтай царайтай юм бэ. За, яг чамд үйлчлэе. Аа. Би үйлчлэх гэж. За, ахлах нь мэдж байгаа дөө. Ахлах эмч маань мэдж байгаа ах уу. Ахлах эмч маань. He needs. Би аваа явчих юм чи. За, та аваад яв. За. Okay, I trust you. За, баярлалаа эмчээ. Зүгээрээ. Энэ коридорынхоо гэрлээ энэ одоо ямар муухай юу вэ? Хүү, энэ юу вэ? Та тийш харж болохгүй. Тийш харж болохгүй. Оо, та үхлээ штэ. Яа, 17 болсон байна. Битгий тийш хар. Яа, би хүрээ дээр яа. Here, give her. Та хаана вэ? Би өрөө нэгт байгаа. Аха. Нэгдүгээр өрөөнд Ийм don't look up гэхээр don't look up, okay? За. Тэгээ заримдаа бас ингээ bed monster байдаг. Өрөөнд үү? Тийм. Энэ ингээ bed monster. Тэгээ улаан байх юм бол л штэ. Энэ ингээ улаан болчдөг. Энд тэгээд тэгэх юм бол та ингээ drag болно. За. Яа, та coffee moffee. Миний coffee. Тэр. Oh, look at that. Oh. Яг одоо юу? Би энэ хүндээ эхлээд туслах хэрэгтэй байна. Coffee? Not me. This one was my first ever coffee. Then who got the other coffee? Mom did because No, but she only has 16 sanity. Би хүндээ эхлээд тусалчихъя. За, битгий дэш хараарай ээжээ, тэгвэл та үхнэ. За. Тэгээд бүр. Oh shoot, I forgot to. Аа, зүгээр л. Одоо энэ маань ингээл эмчлэгдэж байна үсттэй. За, тэгвэл би одоо явлаа шүү. If it reaches 0, you die гэнэ. Яана, миний энэ тархи маань 0 болох юм бол үхнэ гэж бичсэн юм. Тийм чи одоо би зөвхөн 20 29% таах юм. Oh, roommate. Okay, I got it. Ээж хүрээ дээр би хараалаа за. No, I got it. Okay, 3, 2, 1. Унтуулчих юм уу? Medicine. Секундтэй мэн тий. Энэ хүний surgery хийж чадахгүй л яах вэ чи? You die. I mean, he dies. Тэгээд he die болохоор яах юм? Тэгвэл хоёр хүн тэгвэл Oh, what? I gave the scissors. No, you gave him the coffee. No, I gave him bandages. I just clicked it. Oh my gosh, you killed him. Тэгэхээр одоо яах юм? Then одоо хоёр life байгаа. Тэгээ хоёр хүнийг ахиад үхүүлэх юм бол тэгвэл бид нар өөхөх. Аа, за. Үхэн биш л дээ. Гэхдээ ингээ shift тоглоом дуусах юм байна тий. Тоглоом дуусна. Аа. Нэг өрөөнд гал гарсан биз дээ. Leave one in the corner. Галаа хэн унтрааж байгаа? Oh, I'm running out of No more. sanity. Hey, no more. Are you serious? I'm running out of sanity. Didn't have to do all of it. Yes, I did. Dude, why didn't you at least leave just one? Because How do I Ээж, та тэр хүнийг авцаа. Oh, visitor fainted. Яасан бэ? Ухаан алдаад унтсан уу? Үгүй, би. Яасан? Заримдаа faint хийхээр штэ. Зүгээр хогны саванд хийчихэж болж. Юу вэ? Тэр Хараа хүрээ Энэ та дээр хараа. Энэ дотор хийчихсэн. Ямар аймар юм. Yep, that's a cursed photo. Okay, за shut. Ямар их хүмүүс нь муу хүмүүс нь. Энэ чинь их муу хүн биш л юм шүү. Муу хүн ингээд аим шиг. Хар bench дээр бүр хар. Тэгээд муу. You got that. Room 6 руу би орох чинь. Oh, room 6. That's a little bit hard. There's one more. Oh. Ээж та энэ order хийх ёстой. Blue, Yellow, blue, yellow. Okay, Blue, blue, yellow, blue, yellow. Good. You did it right. Wait, let me go to Rafi, okay? Okay. You anomalies. I gotta. Hurry. Attack him. Юу болоод байгаа юм бэ наадах чинь? It's in. Doctor is arriving гэнэ. Ямар доктор юм? А одоо тийм. There has been. Энэ рүү I'll check the cameras and you wait. I'll check the cam. Get the Doctor taser, Eneral. What? Get the taser and I'll check the cameras so if there's anomalies, I'll say За, the green guy or the pink guy, okay? Okay. Яах юм? All of them are good. Okay, I'll go to room 8. Go to room 3, Энэрэл. Би хаашаа явах юм? Та аль room руу ч явж болно. But don't kill them. Аа, битгий үхлүүлчихээрэй. Хөө энэ нөгөө улаан юм байх юм. Oh, give it a kidney. Give it maple syrup. Аа за. Maple syrup will Хэн дөх юм? The bed monster. Bed monster. Oh, Thermal maple syrup and ointment. Thermal maple syrup and ointment. Thermal. Okay. Энэнд яаж өгөх юм бэ? Зүгээр тэрэн дээр step хий тэр улаан юман дээр. <gasps> Намайг авцаа. Oh, stop! Mom, Mom! Намайг аваад Аваач штэ. Энэрлээ. Russ! Дараад штэ. Намайг аваад явцаа. Oh my gosh. Йоо ямар юм. Look at your sanity. Don't. Хэд байна? 17. 17 та кофе. Би хэлсэн штэ maple syrup өгөөд тэгээд. Тэгээ өгсний сая өгөх гээд тэрэн дээр гიშгсэн чинь намайг зулгаан аваа явчихлаа. Yeah, because you didn't. You weren't holding it. The maple syrup. You need to Тэрийг hold it. барьж байгаа тэгээд A mimic. Oh my gosh, where? <gasps> Манай Хаана? хүний нэг хүн идэв. Туслаарай ээж. What Яаж room? туслах юм? What 5 room? 5 5 5 5. Хурдан ав цог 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 цог. Mom! Okay. Yes. Yes, sir. Oh my goodness. Би одоо энэ room 6 байгаа шүү заа. Blue. Blue. Purple, pink, pink. Blue, Blue. Dark blue. Dark blue, And then pink, pink. Оо, энэ юу юм бэ? Ointment. Тос тэгээд юу хоёр хэрэгтэй юм шүү дээ. Ээж хараа. Ointment and bandages. You need ointment and bandage. Мм. Ointment, bandage. Ээж Don't give it maple syrup. Do not. За за. Ointment. Trash that. You can trash it. Put in the Яаж trash. яаж trash хийх юм? Show her. Go this way. Wait. Яна юу вэ? Юу болчих вэ? Ой би Туслаарай. What room? What room? Оо, би үхсэн. Come on, you died. Mom, you Oh, died. та бүр үхсэн, like үхсэн, үхсэн. Яг штэ би тэгэхдээ энэ 17 секундын дараа буцаж Why амилах юм did шүү. you go Үгүй back? амилахгүй. А? Why did you go back to the room? Мэдэхгүй нэг сонин Something self revive дээр нь дарвал яах юм? Би Болохгүй then you need money. Yeah, you need $5 or $6. Оо би бүр Бүр эхнээс нь бүр үхсэн, үхсэн. Or 400. Оо би бүр лобби руу орч би өөр хүүхдүүдтэй тоглоно. Bro, wait, let's go join mom. No. За зүгээр зүгээр яах юм? Би явт. Оо яаж байгаа юм бэ? I'm by myself for you. Йой за. Тэгтэл хөөрхөн амжилттай тоглосон уу хэдүүлээ сая. Аа. Бид нар бүр shift дөрөв лөө явсан байна. Хэдэн shift-тэй? Бүр like endless. Аа тийм үү. Энэ тэгээд нэг тийм муу биш юм уу эсвэл жоохон мяа юм уу? What do you mean? Shift 4 нь Аа, жоохон мяа. Жоохон мяа юу. Бүр мяа мяа. Бүр мяа юм уу? Мяа. Амьтны эмнэлэг гэдэг энэ тоглоомон дээр shift хэд хүртэл явж байсан бэ? Бичээрэй, коммент хэсэгт бичиж үлдээгээрэй. Би ч одоо хэдэн амьтны амь аварч ба. Нэлээд олон амьтны амь аварч эмчилж явууллаа шүү бид гурав. Дараагийн удаа ямар тоглоом тоглохоо би бол мэдэхгүй байна. Манай хоёр хүүхэд мэдж байгаа. Санал болгох тоглоом байвал коммент хэсэгт бичиж үлдээгээрэй. За. If you like this video гэж. And if you like this video, please like, subscribe, comment, share, and more. Thank you for watching. Bye, y'all. Bye.